За, сайн байцгаана уу? Удаа хугацааны дараа маш сонирхолтой бичлэг уулзч байгаа таатай байна. Энэ удаагийн бичлэг та бүхэн гашаа сарсанчлан найзуудтайгаа хоёр шин хоёр өдрийн аялд яваад ирсэн байгаа. Бид болохоор 6 сарын энэ ялаа явах юм. Бид болохоор 6 сарын 28-ны өдөр аялдаа явж эхэлсэн байгаа. Одоо яг гарах бичлэг болохоор 6 сарын 28-ных байгаа шүү. За, би болохоор бичлэг хоёр тасч оруулъя гэж бодсон байгаа. Магадгүй уурвчж магадгүй. Одоо үтсэж байгаа бичлэг болохоор яг эхний өдрийн үйл явц байгаа шүү. За, 6 сарын 28-ны өдөр гэсэн үг. Ямар ч өнөөдөр болохоор наадмын өдөр болж байна. Наадмынхаа өдрийг надтай хамт өнгөрүүлчихэж байгаа хүмүүстээ маш их баярлалаа. За, тэгээд бичлэгэндээ орцгоё. Аялын эхний өдөр гараад ирсэн. Уусан унтаа мас үний үс юм байна. Энд болохоор майхан ачаануудад хэвцсэн байна. Одоо маань найзууд хурч ирээд наваага он замаараа барцах орч махаваад маш идэр аваад би болохоор эндээс хоол банкаа надхгүй бол цац ингэж чадахгүй, бишдэг хийж чадахгүй. Бид хэд болохоор зургуулаа явж байгаа, уганд олуулаа явна гэж байгаа. Нэг нь чадхааргүй болоод яа муухай. Усс цааш та тэгээд манай нөгөө хэд болцсон байж байгаа. Шууд дэлгүүр ороод хоол банк авчаад буцаж очий гэж хэллээ. Манай хэд мах идэрэ авцсан байна. Одоо болохоор гадаа 9 цаг болчихно. Нүү хоол банк авна гэж тиймэрхүү утасны тег зардаг газраар болсон ч угаасаа хаалттай нөгөө Монголын юм чи угаасаа нэг тийм байна. Эхтэй төштэй ч гэсэн. Маа богоно 10:35-аас өдлөн гэж хэлсэн. Өөрт угаасаа нүдний тусаалтал тусахгүй бол нүд амар дахнаад байгаа. Өчтөр орой бүр унтах гад орондоо чи цахнаад хаар нь дургуун өрөөд нугцсан чи нүд бүр амар утсан өглөөс эхлээ. Одоо бүр хавдаж мавдсан. Шинэ чи бүтээсэн. Йоо унтах чи чи амар усахгүй байна. За, вагоныхоо болд ирсэн. Би хаашаа явахаа хэллээ. 209 км гээд Төв аймгийн нэг сум бидний сум шиг тестэрэг. Тосхоргос 40-45 мөр болж байгаа байх цаг. Би нөгөө тэндийн өрнөөс байгаа. Би буцаж андууд ороод хоол баг авчаад буцаж очих оролдоо. Гой. Энэ газар сүгэн авах гэдэг үгүй юу? Хүн байхгүй маа, өстэй болж юм. Юм уу маа нэгэж энэ дугуй бас нэг дэлгүүр байгаа. Сая авахгүй байсан чинь хүн нэгдэггүй. Тэгээ маа нэг хосоог нээд байдаг үгүй юу? Бид хиттэй таарад заяа. Тэгээ өөрөө банка өгчлөө хэрэгж гээд. Тэгээ банк авах шаардлагагүй болчлоо гэсэн үг. Одоо болохоор 10 болж чинь шууд нөгөө төр очих бол. Хиллийн борцог авсан замдаа ингээд. За. Манай огоон болохоор тэр 3 дугаар зам дээр ирсэн байна нэ. Одоо нөгөө хэдэн аваад огоондоо санаа. За. Огооныхоо гадаа ирсэн. За, маа хамт явах хүмүүс үү? Одоо 2 хоног танах таа. За, одоо явхаас өмнө нийвэл явсны дараа бүгдээрээ нэг тасаад байна. За, за, за. Одоо огоондоо суугаад. Яваасаа надад болохоор огоо их явхад алдам юу болсон байна. За. Her name is. Энэ нэмэгтэйг нэр бол Самра. She's my mom. Адирэт. Нэгтэй амар бичиж. Энэ дээр их цогцохгүй шүү. Ой. Харин энэ их би ахаж юм чи. Тэр бол миний үнэ дээ. Чи бооныг үзэх байх. Одоо яг хөдөөд тал руу гарах бол гарал руу гоё боллоо. Одоо яг хотоос дөнгөж гарч чинь. Имэлчтэй зогсчих юм байна. За, гой мөн гоё. Бид тэгээд нэг нэгээрээ бууж ирээл. Авсан нөтэй бид чээ боцож дэшаа гараад. Бид таавч усаачаа гараа. Зоо юу вэ? Яа бай болж байгаа юм. Энэ майхан гасаа нэг нүш ирээ сандалт байгаа болчих таа. Мандал төртөө гэдэг газар ирлээ. Одоо буух газараа бараг ирж ийн. Юмнуудыг янзчаад ингээд бууна. За одоо бууна. Биднэрт 2 майхан байгаа. Миний дотор болохоор 1 майхан, миний авчирсан майхан энд байна. Гитар байгаа. Тэнд майхан болохоор 8 сандал ширээ, тэгээ жимс илэртэй байгаа юм байна. Энэ болохоор ингээд үнжил авч ирсэн л юм шиг байна. За за буулаа да. Йоо, энэ ара гүүр идэв чинь. Энэгээр нь явж үзэх үү?
Одоо үсэ буух юм шүү дээ. За за, ирчлээ. Буух гай. Үйлээ үйлээ сэрэн. За, ирлээ л дээ. Би 20 өөр банк цахлаа гэдэг. Ань хойц аа. Яа, үрчээ. Ой, би тэт л болж байгаа юм гоё. За, хаач гоё. Тэр юу, юуроо сарвчруулаас үү? Амар тариг шаарцээ. Бид хитээс өөр хүн байхгүй байх яа гоё юм бэ. Гэтэ энэ ямар сонин газар вэ? Ой, зам арх юм билий цаашаа. Доор гүр хэлээ ханда. Амар гоё гүр хэлээ. Тэ, гүр харсаарсан. Бид хитээс өөр хүн боо. За, ороорэ. Аяра. Яач вэ? Бэртэ. Явлаа. Энэ цусны юм шиг үү? Мэн цусны шин нэг юу? Цусны ийм цус юм байт юм уу? За зөөе. Хүн байхгүй л мэн очи үзлээ. Баярлалаа. Ямар тахгүй юу? Сэмэн оо. Бид ийм зүгээр айлтж. Энэ юу газар юм бол? Яг энэ айл юм уу? Аа, за за. За, ирсэн. Ирчлээ штэ. Ирсэн. Энэ төмөр замын ажилчид гинэ. Тийш айлууд байгаа юм чи гайгүй баха. Дэлгүүр мэлгүүр байгаа баха. Тэгээд нөгөө тал руу гарыг. Аа, нөгөө тал байна. Чимс тарэ одоо мо тань. Цамд онс. Бос ирсэн чи мод урагцтай. Алимны мод зал урагцсан. Йоо. Аа, нэ. Кемстэй газар. Харита, харац. Зөөе. Тэр гүрээр гар. За бидэд болохоор одоо найзынхаа гэрийн зүг үйлчлэл явж байгаа. Найз болохоор сая өртөн дээр юм зөөж илээ. Тэгээд бид хэд гэрээгэн хажууд буудална гэж хэлчихсэн болохоор одоо гэрийнхэн зүг ийшээ байдаг гэсэн. Явж гинэ аа. 200 ээ. 200 ээ. Аа энэ нэг нэвтрүүлэг дээр ингэжсэн шүү. 200 гэдэг нь болохоор тэр нэг километрийн залт байгаа. Гэтэ энэ өртөөнийх нь нэр нь 200. 200. За за бид нар яг очичоод биш өөрчлөлтэй заяа. За бид нар бараг ирж байна. Найзтайгаа жоохон өртөж бооё гэд нэлээ өртөчлөө. Одоо найзх руугаа хэлд очичоод ээж тань минь ээж гэрийнхэн тань минь мэдчихэд гэрийнхэн тань өрхөө бодлох юм байна. Бас энэ хойно нэг явчих хүүхдтэй байгаа зэрэг. Тэр болохоор эпигийн найз нь энэ найд явсан өндөрд юм байна. Тэгээд аав нь бид хийдик хараад манад хонол хоноор гэж хэлсэн юм нэ. Тэгээд бид хэд болохоор одоо жоохон майхан зайхан бороот хэцүү байгаа юм чи. Тэгээд майхан хэрвээ ингэ бороонд нэвтрээд ивэл тэр ах юм хон чи. Гарын илчлээ. Манай кул. Хүч. Яа гэдэг юм. Би одоо болохоор ямар зам руу орж ийн вэ гэхээр Бэште. Богоон зам заяа. Богоон зам. Тэгээ гүүрэн дээр явдаг. Йоо. Анта ин зомын цагаараа трейн туу гараад байна. Саслас гоё юм аа. Йоо, нээд юу ийнэ гэж бодлоо. За. За, буудлах газараа ирсэн. Бидэд болохоор түрүүн тэр манай хэдэн байгаа газар майхнаа засыг гэж хагаад болоод одоо яг ийшээ харуул майхан юу гол урсж байгаа заа юу ийшээ вагоны зам байгаа. Одоо тэгэхээр цаг тутамд байгаа өнгөрнө гэсэн үг. Тэр хэсгэл жоохон хэцүү байх гэж бодож байна. Тэгээд тэр тийшээ харуул ингээд байшингийн толгой цохож байгаа заа юу. Тэгээд байшингийн дээвэр цохож байгаа. Тэр болохоор маа найзах гэсэн үг. Маа найз одоо гэрээсээ хутга өдр авчаад тэгээд бидэд болохоор хоол хийн гээд ер нь бэлдээд ирсэн байгаа. Би цагаа дээр очисан маа найз болохоор будаа агшаагаад гахаа мах авчираад үхрийн мах авчираад тэгээд бид хэд энэ хоёр хоног болохоор нилээ бай гоё байна гэж бодож байна. Одоо болохоор бороо зогс төр зогсчлоо. Нилээ бороо орсон юм шиг байна. Гол мол бол жоохон л үерчтэй юу. Одоо бид нэр майхнаа засаад
Тэгээ байж л барах жоохон орой болох бах. Эхний ха дараа хоол идэж хийж идэн зэ. За бид болохоор майхангаа тэнд ихнийхээгаа юу нь босгоцсон байж гин. Гибэ гихрүү амраатай ханд. Чад яах ч байгаа лээ. Скотч авна тий. Скотч авчирхаар явъя. Гоё. Бид эд ирсэн чи яг нь бороод энэ зогсоод одоо тэр талаасаа сэлэхдээ байхгүй юу. Тэр тэртлийн үл гоё цэлмэг байгаа болохоор тэнгид цэлийх юм шиг байна. Одоо энэ модыг л. Нүд ч жоох. Аргаад байна. Урчигдэр орой нойр жоохон дутуу. Чөтөр орой ч гэсэн жоохон бунтц. Өнөөдөр агаад цохлоо нилээс амрах болох гэж байна. Дэнэс нэг холгүй байгаа. Биш, холгүй нэг дэлгүүр үүдэг гинэ. Ундаач хэр жимсэл зардаг. Тэгээд эндээс бүр арай хол 6 км-ийн зайтай. Гац мал сардаг арай тийм дэжгүүд илүү үү гэдэг юм. Тэндээс нэрөө хэрэг харуул юм ах. Энэ айгу зэвэрсэн байгаад тах хуц цаар олж байна. Мухат юм шүү. Айгу хөө. Тэр 95 нөтөө уфтасан дээр ажиллаж шээж таадаг. Хэвгүй. Нээж. Оо ямар мартай. Ашинд дөрөв дээр болж ирэв штэ. Харин. Ган дөрж явцсан хэвсэн. Ган төдөө та. Ой. Бид бахыг мөрчөө бүрээд иргээд аа гандуур гэж. Та ийгээ. Тэсгүүд байна. Боцсоо тугасаа ноцсоо. Одоосоо ийг төгсөр арав. Яа. Юу код бид хоёр дахин авшаад авах гэж байхгүй. Яа яа хөтөө нөө. Энэ бичлэгээрээ би ямар нэгэн байдлаар хүүхдүүдийг бид хэд ч нэг ёсны хараа хяналтгүй явж байгаа гэсэн үг шүү дээ. Хараа хяналтгүй явахыг уриалж байна гэсэн үг бол биш шүү за. Бид хэд өөрсдөө ээж аваасаа бүгдээрээ зөвшөөрлүүдээ авцсан. Тийм учраас бид хэд ингэж явж байгаа юм одоо юу юм бэ? За. Бид хэд болохоор одоо сангивсаалаа шарж идэе гэж бодож байна. Тийм. За. Сайхан. Хүчиж жанд ирсэн хэд бид хэд нөгөө шинэл саваа салгаа шууд үрэл. За, төвөө юм бол хоол боллоо. Уг нь сангивсаал шарж идэе гэж бодсон ч тогоо нь тохиромжгүй тогоо. Тэгээ түлэгдээд тахаар нь за зайгүй удаан болох юм байна гэж шууд бүгдийг нь хийгээд том томоор нь хийгээд тэгээд усж байгаа живүү болгоцсон. Одоо заа хоол би мөр жоохон үл нилээ үлсэж байна. Түгүүд энэ ихэр зэ та нарт ер нь ихэнх хүмүүсийн хамгийн дуртай зүйлийг би өөрөө ч гэсэн дуртай зүйлийг харуулъя заяа. Тэгээ тэндээс ирж байна. Гарын чимэн бүр амар гоё. Одоосоро бид нэр сая хоолоо идээд дууссан. Юмудаа угаагаад цэгцэрчээд ийжээ. Тэгээд одоосоро хоолоо шингээгээд волейбол тоглох гэж ярила. Тийм ээ. Тэгээд бичлэг таалагдж байгаа гэж найдаж байна. Гэрээ таалагдж байгаа бол лайк удаа subscribe байг. Төмсөө. Эй, Төмсөө. Аа, эй, та суу анда. Ганц шүү. Аа,
Хэлбэр бороо зуун жил хоцорч ирлээ. Зүрсэрч оролгүйгээр зүрхэн ороо зогслоо. Зүлэг ногоог ялалцан зүүдний өртөнд зум ирөө. Зүрхэн хэлбэр бороо шорсорадаа. Бороо болон солонгорондаа. За за битэд болохоор жоохон голоос холдоод дайцын гэрээ хажууд нь шмяхнаа цасаад хоныг гэж шийдээд явж байна. Болохоор Дана тороо аваарэ үе. Хог яхуу шүү тороо аваарэ. Голын хажууд нь болохоор айгүй хүүтэн сэрүүхэн болохоор. За энэ хүн манай аялын маань эхний өдөр өндөрч байгаамаа. Бид болохоор 2 майхнаа аваад тэр айлын хашаанд аваачаад майхандаа онсон байгаа. Тэгээ би бол шөндөө бол нилээн л даарч сэрсэн. Бүр амар хүүтэй онсон тэр үед болохоор. Тэгээ маргааш аялын бичлэг бол нилээн сонирхолтой өрнө гэж бодож байна. Бид болохоор авч явсан үхрийн маха гол хийцэн байж байгаад нөгөөх нь урсаа толго болцсон. Тэгээд айлаас мах эднэр гуугаад тэгснээ дараа тэгээд яг явах өдөр байсан болохоор тэр өдрөө бүр амар бороо ороод заяо. Бид хэд чинь бүр зутраад майхан зайхнаа газ хураагаад тэгээд айлд орж жоохон толгой харагдаж байгаа. Тэгээд явсан байгаа. За за миний бичлэгийг дуусна үзэх нь маш их баярлаа. Бичлэг таалагдсан байх гэж наад чинь. Хэрвээ таалагдсан бол лайк бодо subscribe бас comment чирээ. Бас энэ хайгийг мишнийгээд Instagram дээр story хийгээрэй. Энэ бичлэгний линкийг тавиад story хийвэл бүгдэнд нь баярлалаа шүү. За за тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Сайхан надаарай.